өнөөдөр сонссон бүхнээ үйлдэл болгоос өмнөх ирээдүй тань тодорхойлогдно. Чухам зөвийг сонгож санардуваас хийхнүүдэл тань мэрэгэн байх болно. Эд баялаг, эрх мэдэл бас урасан эрдмээрийн өөрийн зиндаг бүтээгээрэй. Зиндаа подкаст. Самцгын өрхөн мөндөд сонсогчдоо Зиндаа подкаст та бүхэндээ инх хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн дугаараар тэрцмаа ирчүүдэд, эмгтээчүүдэд бизнес эрхлэгч нарт илүүтэйгээр үнцнийг өгөх дугаар болох болоо гэж зөвөр яг хөтлөгч миний хувьд бол илүүтэйгээр найдаж байгаа. Яг гэх юм бол өнөөдөр та бүхэндээ танилцуулах зочин маань Aya брэндийн үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал Тэргэл оролцож байна. Таны өнөөдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэнд. За яг сонсогчдоодсэндээ яг хослол гэдэг зүйл шууд үтэнд нь бочих бидний уламжлалт яриагаар бол костем бит жак гэдэг үг шүү дээ. Конжомч гэж хэлдэг. Тэр чиг хослол гэж өөрөө яг юу юм бэ? Зүгээр яг ингээс их. За яг бидний эцэг их дээр үеэс нь ингээд аваад үзэх юм бол скетнүүд түлхүүтэйгээр өмсдөг байсан ховц сэргэлж гэж явж аж магадгүй баруудны ёс соёл Лоренцэнд ингээд хараад үзэхэд бид нар киноноос зөнд ингээд харахад айгүй гой гой ингээд хүмүүс ингээд өмсөе явж яддаг шүү дээ. За тэгээд сүүлийн үед бол мэдээч хүн болгоны тэрцмээ ажил хэрэгч хүмүүсийн яг ингээ өдөр тутмын хувц хэрэглэл одоо ингээ болж ирсэн. Тэр энэ өөрөө шат амжилгууд нь хөртлөө өөр өөр болж явж. Тэгэхээр хоёлоо хослолын үүсэл хөгжлөөс нь ахвалод өнөөдрийг хүрсэн тэр сонирхолтой мэдээг хэлээд сонсогчтой өргөе гэдэг хөө. Яг хослол гэхээр англиар suits гэж байгаа. Suits буюу яг ингээ төгс жин танд ингээ suits чамд ингээ 100% таарч өгөхтэй. Тэгээ тэр их тухайн хүнд яг төгс ингээ таарч ахстай. Тэр зүйлийг suits гэж нэрч. Энэ хослолын түүх бол одоо Англи, Европын орнуудад мэдээж анх бий болсон. Тэгээд цэргийн хойд болго өмсдөг байсан. Тохо бүр дээр үйд. Төмөр кинон дэр гардаг шүү дээ. Төмөр амар том том хойд болго өмсдөг байж агаад тэгээд цэргийн хувц руу шилжиж байгаа. Одоо буу хэргэлдэг болсноор сэлэн биш буу хэргэлдэг болсноор дараагийн хувцсны шин ирүү ихэлж. Тэгээд хувц маань одоо ийм илүү хөнгөн байлдааны хувц нь илүү хөнгөн шин чанартай хэрэгжиж чаад тэгээд яг хөө миний судалснаар бол англид өөрөө ихэд нэг хүн бол нэг айдлчин дээр очиад энэ одоо миний зэргийн хувцыг надад жоохон тааруулаад засаад өгөөч гэдээ тэгээд засж өгснөр хамгийн анхны тейлер гэдэг тэр шинэ бизнес одоо гарч ирсэн байна. Тэгвэл яг тейлер гэдгийг бас сонсогчдод тайлбар. Тейлер гэхээр ихэд бол монголоор шууд айдлчин гэсэн. Тэгэхээр тухайн хүний биед тааруулж өгдөг тийм костюм хослол хийж өгдөг. Тийм үнийг ихэд хэлж. Тэгэхээр анги хостол маань ерөөхдөө бол өөрөөр хэлбэл нэг үгээр хэлэх юм бол орчин цагийн хоёуд болго болчихж байгаа юм байна. Ирэхтэй ч байсан, эмхтэй ч байсан. Тэгэхээр бизнес хийж байгаа, за бизнес хийхгүйсэн ч болон чинь асуулаа шүү дээ. Костюм гэхэр хүмүүст амар юм гоё, амар тийм тансаг зэрэглэлийн юм шиг санагддаг. Тэр энийг зөвхөн баян хүмүүс өмсөхтэй юм уу гэдэг асуулт араас нь шууд гарч ирж байгаа юм байна. Тэгэхээр костюм бол хүн болгоны хэрэглээ. Хин нэг нь ялахгүйгээр айрсан гэж хашин шүтдэг тэр хамаарахгүйгээр хүн болгоны хэрэглээд хүн хашилгонд явах, баяр ёслолд явах, төрсөн өдрөрт явах, болцоонд явах бүх төрлөөр костюм өмсч болдог. Тэгэхээр костюм бол хүн болгоны хэрэглээд. Тэгэхээр костюм бол юм байнга одоо ингээл өмсөхгүй ч гэсэн нэ зарим хүмүүст бол ингээд жилдээ нэг удаа, хоёр удаа өмсдөг, зарим хүмүүст бол өдөр тутмынх нь амьдралын хэм маяг болсон. Тэгэхээр костюм бол өөрт чинь таардаг тийм нэг төрлийн хоёгдолго. Чи өөрөө 100% өөрөөр байх, өөрийгөө илэрхийлэх. Одоо англиар бол presence гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл чи 100% өөрийнхөө байх, тэр нь орчин нөхцөлийг бүрдүүлж өгдөг. Өөрийг чинь хамгаалж өгдөг, итгэл найдвартай чинь чонд өөр чинь бий болгож өгдөг. Хэрцүүлийг костюм сүйц гэж боё хослол гэж нэрлэдэг. Тэр яг мэдрэмж гэдэг зүйл айгүй өндөр гэдэг чинь. Би жишээлхэн бол яг хуу баян хослол өмсдгүүцэндээ игэл одоо нэг масын хувьд бол нэг арай төлхөө өмсдөгтэй ордог байх гэж өөрөө боддог. Яга тэгж хэлж юм бол зөвхөн өөрийнхөө хүрээлэнгөө найзуудаас аваад үзэхэд за тийм миний ажил мэргэжилтэй зам байдлаар холбоотой байдлаар мэдээч чи яг тэр хоёр дуулаг гэдэг л зүгээр үг надад бүр маш үнцэнтэй санагдлаа. Ягаад гэх юм бол маш олон микрофон барьдаг, маш олон удаа эндэр дээр гардаг. Олон юм нь яг ингээ байх шаардлагатай үед бид нэр хамгийн ихлэд өөртөө за ирчүүдийн үед бол нэгдгэрт ус өдөг байх л та магадгүй. Ихэнх хүмүүс ус гэж ямартач манай энэ. За ус сайхан бол зүс сайхан гэж ингээ явчихдаг шв. Миний хувьд эсрэгээрээ байдаг. За би нүрээ угаагүй хүчээсэн гой хופцлсан байвал те хослоо яг нэг иж бүрэн өөрийнхөө дуртай нэг хослоо гэж те тэрийг өмссөн байвал өөртөө яг цаанаас бүр нэг мэдрэмж өндөртэй ихтгэл дүүрэв яг нэг юм зайг үлэг болсон үгцэндээ нэг манлайлах гэдэг нэг зүйл байна шүү дээ те яг тэр мэдрэмжийг ингэж авч чаддаг байхгүй тэгэхээр яг хоёр дуулах гэдэг зүйл өөрөө маш их надад таалагдлаа би яг энэ дээрээс хослолын стандартыг асууж болох уу
Яг саяны ярьсан хүмүүс чинь нэг 2-3 өөр өөр зүйл байгаа байхгүй. Эхнийхэн зэрэг бодож байгаа нь хослыг өмсдөг хүмүүсийн төрөл гэж байдаг. За. За тэгэхээр чи яаль нь вэ гэдэг өөрөө харж байгаа хэлээрэй. За. Нэгдүгürt нь бол хосол хаяа өмсдөг, хаа нэг өмсдөг. За дөрөвний хэлсэн. За баяраас тал хоримнаар оршуулах ч юм уу. Имийнхүү үйл ажиллагаанд өмсдөг. Ийм. Ийм хүн бод ихэд бол нэг л кост юм байхад болдог. Нэгээс хоёр. Ингээл болоо. Тэрний зэрэг кост юм хэрэглэх шаардлага байдаг. Нэг ийм төрлийн юм. Хоёрт нь болохоор хосол хаяа өмсдөг. Хаяа. Гэхдээ ажиллаар өмсөх ямар ч шаардлагагүй. Гэхдээ хаяа болзоонд явахдаа, уулзалтанд явахдаа ч юм уу ингээд хаяа нэг юм өмсдөг. Ийм хүнд ерөөдөө нэг 3-4 хосол шүгэнд нь байждаг. А тэрнэр нь бас ингээд өнгөний сонголтоо талтай. Тэгээ тэрнэр нь бас олон улсын чиглэл болгосон өнгөнөөс үүдэг байхгүй юу? Өнгө хив загвар. Гэхдээ мэдээч энэ бол стандарт биш шүү дээ. Чөлөөтэй. Энэ бол хувцас зам. Яг хүний сонголт нь л гэсэн үг шүү дээ. Яг нэг байж болох өнгөнөөд гэж яддаг шүү дээ. Ирэхдээ өнд ингээд байх хэрэгтэй ч гэдэг юм уу. Ийм өнгөтэй ийм 3-4 хослолтой хүн байдаг. А 4-т нь болохоор ажил дээр хослол өмсдөг хүн. За тэгвэл энэ хүн болохоор өдөр тутмын амьдралын хэм маяг нь өөрөө костюм болсон байдаг. Тэгэхээр энэ хослол өмсдөг хүн маань хідэн зангиатай байх уу? Ямар гутал өмсөх үү? Ямар костюм өмсөх үү? Ингээд ийм энэ ягаас амраад нэг костюмынхын тоон ер нь бол хамгийн багадаа нэг 4-5 тэрнээс дээш байдаг. А тэгээд дөрөв дэх төрлийн хүн боيو хослолт дурлагч. Аха. За тэр хүн бол ерөөсөө өнг мөнгө хамаарахгүйгээр хээ илүү хээтэй, илүү төрөл бүр илүү чөлөөт тэгээд ингээд тохон улирлаар буюу одоо сизонл гэж хэлдэг. Өвөл, зуны, хавар, намрын ингээд улирлаар нь костюм авдаг болчихдог. Улирал болон костюм авдаг биш, зөвхөн тухайн улиралд өмсөх костюмаа сонгож авдаг. Тийм болж эхэлдэг гэсэн үг. Тэгэхээр ажил дээр өмсдөг хүн бол ажил дээр л өмсөж болж байвал тэр өнгөнүүд нь ерөөхдөө аль бие ёсны төвөөмөл хэрэгэлдэг өнгөө сонгож аваад хослолд орлогч чад хэсэг ярэ. Ажил дээр өмсөх костюм нь тусдаа дээрээс нь нэмээд 100 энийг өмсөх юм байна. Өвөл энийг өмсөх юм байна гэж хэлдэг. Нэг ийм төрлийн хүмүүс байх. За, би болохоор ер нь тэр хослол дурлагч руу орчиж ийш магадгүй юм шүү. Надад маш олон төрлийн загвар хийцэх хавьд. Тэгээ яг нэг эрэгтэй хүн бийжээч ийм олон хувц цуглуулж өгөр яад юм аа гэнгээ хүмүүс яг тэгж бодчихж магадгүй л дээ. Би аль дэр нэг эпимиэрээ сонсож байгаад эхнэрээс нь ингээ асууж. Чамд хэд опц байна гэсэн чи эхнэр нь амар ингээл ерэн цөөхөн дөө би ч айгүй минимал хүн гэснээ ингээл тоолдог байхгүй. Ингээл баахан тоост болчихсон. Тоологдож байна тийм. За ер нь нэг 20 гаруй хувц юм байна гэсэн чи. За тэгвэл аа гуй тэр худлаа ярьж байна. Нийт хувц нь 20 гаруй болоод өвлөлийн хувц чинь хід байна гэчихгүй юу. Тэгсэн чи за оо миний за хоёр өвлийн гүртэй гэдэг ингээл аягүй ярьж байгаа байхгүй. За нэг шүү байгаа тэдэн өвлийн готл гэсэн. За нөхөр чинь хийдэг гэсэн чи. Юу юм? Манай нөхөр чинь нэг л өвлийн готл нэг л күртэгтэй штэ гэж хэлж байгаа байхгүй. Тэр энэ гэсэн чи яг араараас нь орж байгаа хүмүүс чихтэй мас явд. Яг адилхан хариулт өгдөг. Бид нэр өвөл болонгууд ирчүүдд нь жишээлбэл нэг л өвлийн күртэг нэг л одоо жишээлбэл готл байдаг гэвэл ингчүүд ирчүүдээс би зүгээр яг тэр жишээг шууд гинт толгойд орсон учраас өөрийгөө хослол дурлагч гэж хэлчихлээ л дээ. А надад жишээлх юм бол яг зөвхөн пижакны хувьд бол 9 байдаг. За өмднийх хувьд жишээлбэл 4 байдаг. За ботинкны хувьд 3 байдаг. За нэг бууз ингээ хараад үзвэл. Тэгээ би жишээлбэл дурлагчтай орох уу? Тий, дурлагчтай орно. Хослол дуртай. Миний өмсгөр яг 2 доллар өмссөн юм шиг өөртөө ихтэй бол явчихдаг тий. За тэгвэл түрүүний миний яг асууж байгаа асуулт стандарт гэдэг. Заавал яг тэр хослол гэдэг зүйлийг за одоо сороч гэх тээ. За ингээд жилээд яаж мэдсэн пижак тэгээд яг тэр гоё нуглаас гардаг өмөд тээ. Тэгээд ботинктой л яг өмсөх ёстой байдаг юм уу? Эсвэл бол сайхан пижака өгөлчөө доогуур нь гоё джинс өмсөв, пүүз өмсөв гэдэг. Ямар ч асуудалгүй юм. Энд дэр яг бидний зөвлөгч бас. Яг хоо подкастын хувьд бол нэг бид нарт харагдахгүй шүү дээ. Гэхдээ яг би аль болох тайлбарлах гэж чи 3 төрлийн ерөөхд бол костюм, одоо хослолын, тейлрингийн гэж хэлдэг чиглэл байдаг. Үндсэн Америкх, Англих, Италих. Үндсэн 3 төрөл байна. Хамгийн амархан нь Америкх. Та нар Америкийн 1950-ад оны үеийн 60-ад оны үеийн загваруудыг харах юм бол одоо ч гэсэн ингээд нэг юм за 2000-ад оны үеийн гэсэн загварууд ер нь харах юм бол улс төрчнэрийн бас харах юм бол жоохон байги буюу ийм сул загвартай пижакууд өмсдөг. Ийм биенд илүү ихтэйхэн жоохон том, өөртөө жоохон том биеттэй өндөр болохоор ийм жоохон томдуу ийм костюм өмсдөг. Тийм ээ гангстертэй кинонууд байл шүү дээ. Яг тэрэн дээр нэг тийм костюм өмсдөг хүмүүс байдаг тийм. Монгол зүндэ одоо яг нэг тийм ахнар хүртэл байдаг шүү дээ. Тэгэхээр тэр яагаад тэгж байгаа юм бэхээр нөгөө биеийн өөг нь далталж өгч байгаа том биеттэй одоо гидстэй ч юм уу ийм хүмүүс ингээд байх юм бол
Илээ Америк стилийн. А тэгээд тэр нь болохоор ардаа нэг оноотой оноо гэж хэлдэг. Одоо ингээд арийн бүсний хэсгээр ингээд салж өгч байгаа. Тэр хэсгийг оноо гэж хэлдэг. Тэгэхээр тэр оноо нэг юм тас дундаа яг нурууны голд дундаа нэг тасарсан. Тийм нэг оноотой. Бас тийм Америк стилийн гэж хэлж байгаа. Тэгээд жоохон байг том. А тэрмэд Итали стил. А Итали нь болохоор яа гэм ихэр илүү биен тийм барьсан. Барьж өгсөн. А тэгээд чи сая готл яаж мэс юм бэ гэж байна шүү дээ. Итали ер нь бол гэхдээ хувц цагаар хувьд бол энэ дээр бол нэг хязгаарлалт бол байхгүй. А яг хөө зүгээр албан ёсны үйл ажиллагаа, албан ёсны ажил энэр дээр бол мэдээж нэг төрлүүд бол байгаа. А Италийн хувьд биед жоохон тийм илүү барьж өгсөн, биеийн хэлбэр илүү ясан, илүү загварлаг, биеийн тодтгож өгдөг юм шиг. Тийм, би тодтгож өгнө. А тэгээд ханцууны хувьд ч гэсэн дээр ихэд бол ер нь аль алин биений тодтголоо. А тэгээд ханцууны хувьд ч жоохон юм богиндуу байдаг ч юм уу, өмдний хувьд бас жоохон богино гэснээр ингээд захамхаа илүү гоё гаргаж өгдөг ч юм уу, юм жоохон загварын шин чанартай. Ер нь бол Америкийнх биед илүү суудаг. А Италийнх болохоор илүү загварлаг гэдэг бас очиж болно. Тийм, бүр ямар ч дөрөнгүүд загварлаг тал руу ба. Би яг одоо ингэж хэлж болж байна. Би өөрөө загварын юм бол биш шүү дээ. Зүгээр сонир өөрөө бас ингэ сонирхоод энэ бизнес ингээд ажиллаа явж байгаа. А тэгмүүд англ буюу одоо манай аяад бэр хийж байгаа костюмуд дандаа английн тейлринг арга шилдэг. Английн тейлринг аргын сул талын шууд хэлчих. Тэгэл энэ арга нь ерөөсөө юу ахад хэцүү. Үйлдвэрийн аргаар буюу масаар үйлдвэрлэх гэж байгаа хэцүү. Ягаад гэж юм бэ хэр? Давхар зөрчлөгтэй буюу 4 төвчтэй, 6 төвчтэй, бас тэрээс нь 2 төвчтэй гэдэр гисэн чинь нэр нь заавал тейлер байдлаа буюу гар ачлаад эсвэл хүнээс биеийн хэмжээ авч ийж хийхгүй бол муха харагдчихад байдаг. Ер нь 4-6 төвчтэй костюмуд дэлгүүрээр тийм төгөөмөл холон байдаггүй. Шалтгаан нь өөрөө нөгөө борлуулах гэдэг ихе тухайн үед 100% таарч өгдөг байхгүй. Тэр тийм асуудалас болоод ер нь үйлдвэрлүүд ер нь 2 төвчтэй костюмуд төгөөмөл хийдэг. А тэгмүүд англ костюмны нэг юм англчууд өөртөө жоохон одоо Европтой бол одоо адуу мал ундаг тийм ийм юм их хүмүүс. Тэгэхээр англчууд өөртөө адуу их ундаг байсан учраас а 2 оноог нь 2 ардаа 2 уятаа гэдэг. Тэгэхээр үүгт 2 ташаан дээр чинь 2 юм оноо та 2 таслахад таслагдсан юм хэсэгтэй гэсэн үг. Тэгэхээр тэр 2 оноотой нь яг үхээр нөгөө морь унахад хүнийг ардаасаа чсэн цэгцтэй харагдулж өгдөг. Тэгэхээр одоо болохоор өнөөдрийн нөхцөлд 2 оноотой костюм нь хүнийг ямар харагдуулж өгөхлээр илүү юм тэгшгэн цэгцтэй харагдулж өгдөг ардаасаа. Тэгээ нурууны хэсэг нь юм жоохон тайлан ингэж нэрэн гарч өгсөн ч юм өөрт нь 100% таарч өгсөн костюм мөр айгүй гоё харагдаж өгдөг. А тэгээ 4 төвчтэй 6 төвчтэй одоо нөгөө Kingsman эдэрэг кинод шүү дээ тийм дээр бол яаж бие амар гоё авч явж байна энэ юм уу. Тэгэхээр ханцууны ханцуу гэхэд л ингээд нэг хор хойлоо гарах хэвээр. Эхний хорооны доотлын үр доош байгаа гэдэг энэ хэсгийг одоо юу гэж хэлдэм бэ? За одоо бугуй болон гар хоёрын нийлбэр хэсэг шүү дээ. Тийм энэ бугууны нуглаас л гэчих тэгэхээр. Тийм энэ дээр ингээд хонхорхоо үстэй шүү дээ. Эхний хорооны хонхорхоо үстэй. Яг тэр хэсэг дээр гэхэд цагаан замц ингээд явах хэвээр. Хаашаага нэг хор явахад костюм байх хэвээр. Гэт ч юм ингээд ийм стандарт костюмын урт нь жоохон ер нь англи стил ачаа урт байдаг. Тийм бидний ер нь загварууд дандаа 1950 оны үеийн англи стил. Бид ер нь энэ жил тэгж ажиллаж байгаа. Яг тэгэхээр нөгөө масс үйлдвэрлэлээр боёо дэлгүүр төр төгөөмөл олтохооргүй. Олтохооргүй боёо ер нь байдаггүй. А тэгээд өргөн захтай илүү ийм чамин. Тэгээд англи загварын яг ингэж хэлж болчих нэг үе гэхдээ англи загвар нь жоохон класс харуулдаг. Нэг юм давхар харуулчих гэдэг. Тэгээд яг энэ нэг талаасаа давуу тал авч байгаа юм даа. Гэхдээ бидэрт бол манай брэндийн хувьд бид нар нөгөө бүтээгдэхүүн маань эгогүй буюу нөгөө BB гэдэг үзэлгүй тийм байхыг агуулсан анхаардаг байхгүй. Тийм учраас материалын сонголт эдрийг английн тэр нөгөө бийнт гоё зэгцтэй ийм чамин энэ байдлыг агуулж байгаа ч гэсэндээ хит их эгогүй, хит бид өвтэй биш. Илүү бусад руу ийм ясна тийм загварууд ирэхэд бол гараж ашигладаг гэсэн. Би яг А-ягийн яг за жишээлбэл үйлдвэрлэл болон бизнесийн онцлогийг ярихаас өмнө яг хослол сонирхчныхоо яг яриаг бас дуусгаж л байлаа. За ингэлт зэрийн дундаж за хоёла зүгрийг бодъё. Уурхай ч ингэж нэг бодъё л тоо. Уурхайд ажилтаг нэг ах байлаа. За одоо нэг ингэж байнга л уурхай хуцаа хүмсэн гэж юу ах вэ? За тэгээ гадгшаа гарлаа гэхдээ нэг малгайтай замчийн сүглаа гарч ирснаас нэг сайхан хослолтой болж аав. Энийгээ түрүүний ядаж хилдгэр одоо хойрм найр те шинжил дээр нэг гоё өмсдөг хослолтой байя гэх. Танахыг зорхно биз дээ. Тэгвэл тэр хүн за яг хослолын талаар ингэ ямар ч мэдлэггүй л юм. Ахаасаа авдаг хосол одоо бидний маасны ижилхэн шүү дээ. Найзаасаа нэг хослолын гуйж авдаг эсвэл ахаасаа нэг хослолын ингээ багт хаар нь авдаг тийм шинүүд гэдэг. Тэр яг юм хослолын мэдээлэл байхгүй болчихсон шүү дээ. Хосол би яг авахдаа юун дээр анхаарах ёстой юм бэ гэдэг юм дээ. Аа за таарч л үгүй гиз гарч ийн үгүй үстэ тий. Ханцуу богиночоо үстэ гэдэг дээр л нэг анхаарад байдаг шүү дээ. За одоо тэгвэл шууд аяа дээр очлоо л гэж бодчихвэл.
Тэгэхээр яах вэ? Харин тий. Тэгэхээр яг тэр хүнд жишээлбэл тэр гэл юу зөвлөх вэ? Борлуулалтаа хийхдээ ингэдэ. Аа, борлуулалтынхаа ажилтнууд манд хүмүүстэйгээ холбогдоод тэгээд ирэхэд олсгүй хүмүүс нь өөртөө холбогдсон шүү дээ. Маарах заалган. Тэнгүүд тус тусдаа цаг захиалдаг. Яг хо цаг авч ирээрэй гэж яадаг байхгүй асуудаг байхгүй хүмүүсээс яагаад гэж байгаа гэхээр нэг хэрэглэгчээр нэг 30-40 минут ч юм уугалцаад ярилцаад заах хэрэгтэй. Таны биений ч онцлог ийм юм байна. Тийм учраас танд англи стилийн эсвэл Америк стилийн загвар танд өгнө. Ингэж ч тайлбар гоё зэгцтэй харагдана. А таны арьсны өнгө ийм байгаа учраас танд ийм материал илүү гоё таны тодтоож өгнө. Та юун дээр хэрэглэж чинь амьдрал чинь хэм маяг юу байна? Өдөр бол юу хийдээ яаж суудээ? Яаж ажилдаа явдээ? Тэдрийг нь асууж тэдрээс нь тэдэрт нь үнэлж байгаа за тэгвэл та ингэрээ. Ингэж өмсөж байгаарэ. Тэгэд яг бохур хүмүүс ирэхтэй нөгөө нэг ер нь тейлер дээр ч юм уу одоо манайх шиг захиалга авч байгаа газар дээр очихдоо костюмтэй очивол их зүгээр байт. Тэнгүүд оч өмсөод очисан хамгийн дуртай костюм өмсөод очихоор тэрэн дээр нь бас зөвлөгөө өгдөг байхгүй. Аа таны костюм ийм байгаа юм байна. Эний чи та энийг ингэж өмсөж байгаарэ. Энд чи ийм юм байна шүү гэд ингээд дараагийнх нь худалдаа болтон нэр нь зөвлөгөө өгдөг. Тэгэхээр бид нар зүгээр нэг юм дэлгүүрийн нэг соёл Монголд бас ингээд хөвчөд баг зэрэг тийм очир дутагдал багтай байдаг шүү дээ. Очингууд энэ хийдэж байгаа юм гэдэг. Унаач мөрөг чам таарахгүй дээ. Иймэрхүү асуудал ч юм уу. Тэгээ энийг аваад өгөөч гэхэл ингээд дээрээс юм авахгүй ингээд. Оо намаас харчаач гэхэл ийм юм байдаг. Тэгээд яг тэрний эсрэгээр нь бид нар хүн болгондоо туулж ажиллаа. Тэр хүнд аль болох үр ашигтай чинь зөвхөн бүтээгдэхүүн авч байгаа шүү дээ. Үйлчлэг аваа. Тэр хүндээ хамгийн сайн гэсэн тэр зөвлөгөөнүүдийг өгөөд ингээд явах юм хийж байгаа. Үнэлсний үед юу яг хэр үйдэн бэ? Ер нь бол яг хөө масын үйлдвэрлэлч юм бол 300-аас л эхэлдэг үстэй. Гүү юу. Улаанбаатар ихтлэг үйлдвэр дээр загж байгаа гэсэн 700-800 гэдэг. Бид нэр хоёр төрлийн одоо брэнд гэхүү хоёр төрлийн чиглэлийн бүтээгдэхүүнүүд гаргадаг. Ер нь бол төрөө бийсэн костюм бол хүн болгоны хэрэглээ. Хүн болгоо тэр костюмыг худалдаж авах боломжтой байх хэрэгтэй. Тэгэхээр энэ зөвхөн тансаг хэрэглээ биш байхгүй. Хүн ягаад өөртөө таарсан тохиромжтой хослолыг хямд өнөр худалдаж авах болохгүй гэж. Тэгээ Монгол хүн болгон костюм өмсөх шаардлагатай шүү. Тэгэхээр тэрний хадлаа ингээл за ерөөхдөө бол 400-500 мянган төгрөг костюм удалтад авчдаг. Тэр нэг жил болоод 2 жил болоод мудал ингээл байхгүй болчихж байгаа. Тэгэхээр төрөх хацааны яг тэгэхээр дахиад ингээл костюм удалтад авах шаардлагатай болдог. Тэр бидний бол хамгийн багадаа 10-аас 20 жилийн батлан олгож өгч өгчихсэн тийм. Аа яг хөө тэдрэ болохоор манай bespoke буюу бүр яг англ материалтай тийм гар ажиллагаатай нэг бас л байгаа. Англ аргачлалаар буюу костюм дээр наалт ордог байхгүй цаваа ашигладаг гэсэн үг. Костюмний гадар, гадна талд нь байгаа дотор талд нь материалын завсарт нь ордог материалыг тийм наалт гэж хэлдэг. Тэрийг ер нь цавуул гэж ойлгочих болно. Энэ костюмыг чинь бийдэ олгож өгч байгаа. Хим зэрлийн дөх тусам л костюм ухаалаад байдаг шүү дээ. Тэрнээс тэрнтэй хамаарльтай. Тэнгүүд бид нэр яг хөө бүр хамгийн одоо үнэтэй борлуулах гэж байгаа бүтээгдэхүүн дээрээ болоод ер нь одоо энгийн бүтээгдэхүүн дээр шисэн дээр наалтыг ойлгох бага ашиглахыг зориод а тэгээд оронд нь портофох буюу ийм Итали адууны дийлсгүүд ашигласан тийм материалаар оронд нийтдэг. Тэгэхээр гар ажиллагаагаар ихэр наалт нь салахгүй цавуун салах асуудал байхгүй болчоор тэр бүтээгдэхүүн дээр бид ер нь уул урт хугацаанд бол хэрэглэх боломжтой ийм чанар яадаг. А харин хямд бүтээгдэхүүнүүд дээр болохоор яг боломжтой боломжийн гэхдээ сайн материалтай сайн хийсэн ийм бүтээгдэхүүн дээр болохоор наалт ашиглаж байгаа. Гэхдээ наалт ашиглахдаа хэдтийн ч юм уу тийм наалт биш. Бид нар юунаас Германаас ирсэн наалтыг ашигладаг. Тэр Герман наалтуд наалт хоорондоо ямар зөрөв таах. Тэгээ үнний хувьд бол бид нар хамгийн амт бүтээгдэхүүн нь 350 сая төгрөгөөс хамгийн дээрээ очиход 3 сая 500 сая төгрөгийн хооронд хэлбэлцдэг. Яагаад ийм хол зөрүүтэй байна гэхээр хүн болгон костюм худалдаж авах боломжтой байх хэрэгтэй. Тэгээ 350 сая төгрөгийн бүтээгдэхүүн гэхэд л стандарт хэмжээтэй костюм боيو. Дэлгүүртээ заагддаг шиг ийм стандарт хэмжээтэй 48, 50, 52 гэдэг шиг. Тэнгүүд тэр хэмжээгээ хүн ингээд ирэн штэ тэ. Тэнгүүд нөгөө яна энэ хэнцүү жоохон богино штэ. Ийм стандартаас өөр л бийтэйдэн штэ ихэнх хүмүүс тэ. Костюм жоохон богинохан байна. Гингүүд ерөхийн костюмны урт болоод хэнцүүний урт гэсэн хоёр хэмжээг нь бид 350 сая төгрөгийн костюм дээр ч гэсэндэ нэмж хасаал өгдөг. Тэгэхэр ямар ч үнэтэй бүтээгдэхүүн авсан гэсэн яад гэжсэн бах хэмжээ гэжсэн таарах хэвээр гэдэг бидний үнсэн юм байна. Тэгэхээр хэрэгжүүлж хөндлөж шүү. Тий, хэрэгжүүлж хөндлөж шүү. Тэгэхгүй бол нэг юм нөгөө хэрэгжил таарна дөө гэдэг шиг юм байх байж болохгүй байна шүү дээ, тий. Нөгөө өнгийн дээр гардаг шүү. Нөгөө ханцуугаа ингээд нэгтрууга ингээд тий, нэгтрууга ингэж байгаа л таарч шүү. Ингээд нөгөө төлөөга ингээд таарахгүй шүү гэхэл ингээд яваад байдаг. Тийм л асуудал битгий үсээсэй гэж бодсон. Тэгэхээр бидний хувьд хит хит үнс юм ба бид нар эгого байхыг хичээдэг. Хоёр дахь нь бид хүн болгоны бүтээгдэхүүн маань таарад
Тэ? Тодорхой хэмжээнд таарад хүн болгонд тэр амьдралынх нь нэг хэм маяг тэр хоёр болгонд болосоо гэж хэлж байгаа. Тэгээд дээрэс нь хүн болгоны хэрэглээ учраас хүн болгон хөдөлж авах тохиромжтой байгаасаа гэдэг үүднээс бид нэг юм өнөр эхэлж байгаа бүтээгдэхүүн. Тэгэхэд улаан одоо ингээд хятадас орж иж байгаа ч юм ингээд янз бүрийн бүтээгдэхүүн 700 800 мянга гэж яхад Монголд ч байгаа 350 мянга төгрөг гэж байгаа. Аа тэгэнгүүтээ дээрэс нь санхүүгийн аппликейшнуудтай гэрээгээд бид ингээд хэд хэдэн аппликейшнэр хийж болохоор хүмүүс төлбөө 3 хувага төлж болдог. Аа тэр чинь store pay шүү дээ. Аа store pay биш. Юу байгаа? Манай дээр нөмөр тэгээд pocket юм байна. Хоёр байгаа. Тэр хүн төлбөө 3 хувага төлөх боломжтой болчих жоох байхгүй. Окей, тийм байна тий. Тэр хүн бол аль болох ингээд бид нар санхүүгийн боломжийг тохируулад хүн болгонд хэрэгтэй л гэдэг байдлаар ингэж хийж байгаа. Тэг наа үйлчлэх юмсаа айгүй таалагдсан. Жишээлбэл нөгөө одоо нэг төгсөж байгаа оюутан нөхөр чинь за бас л нэг бодож л байгаа шүү дээ. Дахиад нэг шинэ наслттай болчих яг гоё. Тинхэн яг аль бний юм дээр нэг өмсдөг байв. Гэж бодлоо. Жишээлбэл ямар ч тач би бол ямар ч тач аяг бол нэг удаа зорно гэд хойлонгийнх нь яг ярианы юм жишээл бодсон л байсан л та. Жишээлбэл яг нөгөө дагж байгаа бол ямар ямар зүйлсүүд гарч байгаа вэ гэдэг. Тэр бол ямар тач очно гэдгээ бол хэрэгэлдээ бол илэрхийлээ. Нэг за хоёлаа одоо яг бизнесийн онцлогыг хуваалцаад үзье л та. Айбринт нь өөрөө Английн яг л жишээлбэл аргачлаар. Тийм, аргачлаар явж байна гэдэг. За мэдээч чи манай тэргэл бол залуу хүн. Яг манай сонсогч нар бол ингээд нөгөө царайг нь харах гоо гоочроос мэдгэдэггүй байгаа. Тэгэхээр яг яаж л гэдэг асуулт байхгүй. Яаж энэ бизнесийг бий болгоо, босгоо, хэрхэн үүсгэн байгуулваа? Энэ зүйлийг хоёлаа хуваалцъя л да. Яг дөрөв нэг үүсгэн байгуулагч гэсэн шүү дээ. Яг гол үүсгэн байгуулагч ингээд хоёр хүн байгаа. Манайх англиас хөрөнгөөр болтой. Тэгэхээр англид төсчихсэн тийм өсөрсөн тийм юм байгаа байхгүй. Монгол хүн бол биш, гадны хүн. Тэр хүн юу гэхэд бол 3 жилийн өмнөөс эхлээд Монголын ноолгорыг Америк руу зарч исэн. Тэгээд одоо бараг 4 жилийн өмнө. Тэгээд Монголоос ноолгоор зараад бүтээгдэхүүнээ борлуулад ингээд явж хаад Америкээс нэг юм сонирхолтой хүсэлт авсан байхгүй. Ер нь монголчуудад яг яг хийдэг үнцгийн шингээс нь тийм value бүтээж байгаа тийм бүтээгдэхүүн байна уу? Тамар костюм ядаж хийх үү? Ядаж ч жоохоо костюм бол ер нь бол хослол бол хувц цагуур дотор хийхэд хамгийн хэцүү нь баггүй. Ялангуяа тейлер боёо хүний биеийг тааруулж байгаа нь хамгийн хэцүү. Тэрийг хийж чадчихвал байх бостын бүгдийг хийж чадна л гэсэн үг монголчууд. Тэгэхээр тэрийг хийж чадах. Гэт тийм хүсэл ирсэн. Тэгэхээр судалгаа хийгээд өнөхдөө за энэ бүтээгдэхүүнийг хийж болох юм байна. Энийг гэдэгт хийх боломжтой хүмүүсийн тоо маш зөөхөн байт юм. Тэгээ энэ чадвартай энийг хийж чаддаг хүмүүсийн тоо жил хэрэгцсэн Монгол бүрчсэн. Нөгөө социализмын үед хийж чаддаг байсан ч юм өөр солонгос уунгөр өөрөөр усудад хийдэг байсан хүмүүс ерхэд болоод нэлээд настаа болоод ингэ гэсэн. Тэгэхээр энэ зах зээл бол дахиад жоохон үлээх юм бол байхгүй болох нь гэдэг ерхэд бол анзаарсан. Тэгээ тэр үед би болохоор хятадд ерхэд бол магистраараа сураад олон улсын худалдаа 70 тэр тэр дотроо бүр ноолуурын бүтээгдэхүүнтэй холбоотой судалгаа хийжсэн. Тэр ер нь бол хятадын хамгийн том ноолуурын компаниг Монголын Гофидер гэдэг бусад компаниудтай харьцуулаад стратеги үед бид яаж ажиллах вэ гэдэг ийм чиглэлээр судалгаа хийгээд. А дээрэс нь төслийн удирдлагын олон улсын зэрэг гэж байдаг. Тэр зэргийг өрхөд бол Монголд 31-р хүн болоод хамгийн залуу мөрчлөлт нь бол авчихсан байхгүй юу. Төслийг хийхэд яаж олон улсын стандартын дагуу алдаагүй хийх үү гэдэг. Тэгээ ингээд ийм зэргийг авах гад дээрэс нь хятадд ингээд яажсан. Тэгээд дараа нь ерхэд бол яг энэ бизнесийг хийя гэдээ манай уу шийдэж яхад би болохоор нөгөө яаж хийх вэ? Энийг яаж боддог болох вэ гэдэг чиглэлээр нь ерхэд бол өөрийг бэлдсэн юм шиг. Тэгэхэд ерхэд битүүрийн зам нийлээд за ер нь энийг хий, энийг боддог болох юм гэд туршилтын ажлууд хийгээд үйлдвэрийн багт ерхэд өөр юм хүний цехтэр ажиллаад тэгээд ерхэд бүтээгдэхүүн туршилт хийсэн. Тэгээд за эхний костюм хийж үзсэн байхгүй хамгийн анхны костюм аяг л за яах вэ? За одоо үйлдвэрт том үйлдвэр байгуулъя. Солонгос 10 үед нэгэл Японд ингээл энэ тийнд ажиллаж ирсэн хамгийн сайн гэсэн ойлцолчдаг. Дандаа костюм хийжсэн цөөхөн гэсэн тийм хүмүүсийг ингээд олж аваад тэднийг нэгтгэхэд нэг баг болгоод тэгээд одоо ингээд жил гарын хугацаанд үйлдвэрлэл явуулаад одоо бол бүтээгдэхүүн чанарын хувьд бол бүр ер нь бол Солонгост болоод бусад улсуудад хийж байгаа бүтээгдэхүүнийг орлохоо хэмжээний чанартай болсон. Тэгээд хид хидэн гадаадад бүтээгдэхүүнийг захиалаад Монголд оруулж ирдэг одоо дэлгүүрүүд, брэндүүд ерхэд бол за гаднаас тэгэж авахгүй танахаар хэлгийа гэдэг хүсэлтүүдэд тавиад эхэлчихсэн байна. Тэр бидний ерөөхдөө зорилго бол импортыг орлох ийм зорилготой. Бид нэр яг миний дурт манай хөрөнгө оруулагч юм бидний дуртай үг гэдэг багхгүй. Хүмүүс юу хийж байгаагаас одоо бид костюм хийж штэ юу хийж байгаагаас гэхээс илүү яагаад хийж байгаа юм бэ гэдэг зүйл дээр хөрөнгө оруулдаг. Яагаад энэ бүтээгдэхүүн яагаад хийж байгаа зүйл дээр л тэр бүтээгдэхүүн худалдаж авдаг. Тэгэхээр Аягийн хувьд бид яагаад энэ хийж байгаа гэхээр нэгдүгээр нь сайн хэлсэн тэр
хүний нүд энэ зүйл хэдхэн жилийн дараа 10 жилийн дараа хэлдэх байхгүй бол. Тэгэхээр энэ одоо нэг ур чадрыг Монголд авч үлдэх хэрэгтэй. Нэгдүгээр. А хоёрдугаар нь маш том зах зээл байна. Ноолуур болоод ноос ноолуур юм бүтээгдэхүүн бол Монголд бол ингээд хамгийн одоо дандаа түүхийгээр гадагш шаардаж байгаа ч тэгэхээр амар том зах зээл тэгээ энийг ашиглагдаж гарч байгаа юм байхгүй. Тэгэхээр костюмыг гарч байгаа л да гэхдээ хангалттай хэмжээнд биш. Тэгэхээр бид нэр костюмыг хийж чадах юм бол бусад бүтээгдэхүүнийг хийж чадна. Тэгэхээр олон улсын зах зээлд гарахын тулд хамгийн хэцүү гээддэг тэр английн костюмыг бид нэр хийж чадах юм бол бусдын хийж чадна гэдэг байдлаар хандаж хамгийн хэцүүг байсан гэсэн юм. Тэгэхээр бидний зорилго бол Монголын эдийн засагт бас нэгэн нөлөө үзүүлэгч болох байх гэсэн үг. Тэгэхээр бид нар ирээдүйд олон улсад өөр улсуудад салбараа байгуулах юм төлөвтэй байна. Тэнийхээ хүрээнд ч гэсэндээ бид нар Монголын ноос ноолоор бүтээгдэхүүн босруулдаг үйлдвэрүүдтэй хамтраад туршилтын костюмудаа ирэхэд бол Монгол материал ашиглаж хийж байгаа. Аюу гай болж байгаа. Тэгэхээр хоёулаа яг энэ хөрөнгө оруулалтыг яг татсан тэр түүхийн жоохон хуваалцаа зөвхөн богинохноор илүүд өөр байдал юм ч юм уу. Яг хоёулынхын подкастыг сонсчод магад гарааны бизнес эрхэлтэй яг ижил төрлийн биш ч гэсэн одоо жишээлбэл энэ тейлер загварын яг ингэж зүйл нь бишцэн дээ гадаад хөрөнгө оруулагч дээр одоо би пич хийх нь шүү дээ тий. Энэ дээр хоёулаа жишээлбэл ингэ хуваалцсан. Энэ тохиолдолд болохоор манай гадаадын хөрөнгө оруулагч манай өөрөө нөгөө нэг хүний хайж байсан юм хамтарч ийх. А тэгэхээр тэрглийн үед бол биш нөгөө талаас олон улсын стандартыг мэдчихсэн. А тэгээд дээрэс нь үуч одоо юутай дүр гэлтэй хитадэлтэй англи хэлтэй. Аа монгол хэл аа. Тэгээд гэр бүлийн хөвд ч гэсэн бизнесийн чиглэлээр үйл ажиллагаа ингээд явуулдаг гэсэн хөвд байхад. Аа тэгээд тийм учраас нөгөө бизнесийн чиглэлээр ихэд мэдлэг мэдлэг талаас бол ингээд яачихсан юм шиг. Тэгээд миний яг зөв хүүхд байх үедээ л холбогчж байгаа юм л да. Нөгөө гэр бүлийн ах маань хоороо бизнес эрхэлдэг байсан. Тэнгүүд би асуудал үүсэж байгаа байхгүй. Гэр бүлийн ах маань байнгын ингээд те ийм асуудал үүсчихлээ, ажил дээр ингэчлээ, тэгчлээ гэхэл ингээл асуудал үүсэж тээ. Эдрийг яаж шийддэм бэ гэхэл ингээл асуудлууд гарч ирчихсэн. Тэгээд тухайн үед би хүүхд тахта эдрийг ингээд даваад гарсан компани дэлхий дээр байгаал бах та гэж боддог юм баггүй. Тэгээд явсаар хагаад тэрийг тэр нэг олон улсын стандартууд тэр арга аргачлалуудаас олж аваад тэгээд төслийг яаж амжилттай хэрэгжүүлэх вэ? Энийг яаж удирдах вэ гэдэгтэй холбоотой тэр олон улсын зэрэг авцсан юм баггүй. Тэр нь бараг надад 5 жил шаардсан тэр явахын тулд. Тэгээд тэр нь бүрдсэн байсан. Тэгээд төсөл хийж чадна. За энийг хийж чадна. Энийг хийх чадвар бүрдчихлээ. Одоо ингээд хийя гэдэг яг тэр боломж нь төсөл бүрдсэн байхад нөгөө талаасаа миний нөгөө хамт ерхдөө юм хийчихсэн хүн намайг recommend хийгээд нөгөө хөрөнгө оруулагчд маань хөрөнгө оруулагчтайгаа хэд хэд удаа 4-5 удаа ингээд нэлээд удаа хугацааны уулзалтууд. Тэгээд уулзалтууд нь болохоор яагаад энэ бизнесийг хийх чадвар юусвэл яагаад Монголд ямар бүтээгдэхүүн байх юм их юм сайн. Тэгэл ингээд энэ болгоо ямар аргачлалаар хийх вэ? Яаж хийх вэ? Энэ болгоныг ярьж байгаа л хэрэгтэй бол эхэлсэн л дээ. Тэгэхээр нэг талаас аацтай байсан. Гэхдээ нөгөө талаас бид зөвхөн яг нэг хэлээр ч юм уу зөвхөн ингээд англи хэл бусад хэл хэлгүй бол дээрээс нь бас тэр яг зөвхөн хэлтэй байхаасаа гадна цаашаа тэр олон улсын игэдэж байгаа тэр арга аргачлалууд тэр зүйлүүдийг мэдхгүй бол бизнес хийхэд бас нэлээд том саатал юм байна л да. Жохон сааттай байна. Тийм байна. Тэгэхээр яг би зөвхөн яг сая сонсоол байж байгаа юм ингээд хил хэдэг зүйл бас ямар чухал үнс юм тийм бэ гэдэг зүйлийг хүртэл ингээл ойлаа. Миний хувьд одоо жишээлбэл сонсоос сууж байхдаа бас мэдрээд л байж байгаа л да. Аягийн хувьд за яг хоёлаа ингээд төрөнөөс өш ингээд ярилцлаа яг онцлог дээр хүртэл тийм ээ. Аяа энэ одоогийн бодлоор ийм энэ зүйлсүүд ингээд эхлэв явж байна. Хэрэглэгчтэй ийм энэ зүйлсүүд өгч байна гэсэн. Тэгээ яг энэ хэлбэрээрээ арай цааштай явах юм уу? Эсвэл бол ирээдүйд арай өөр хослын зүйлсүүд рүү чиглэлэн ч гэдэг юм уу? Эсвэл загвар дизайн ч гэдэг юм уу, тийм нэг бизнесийн загвараараа явах уу? Энийг хуваалцвал. Аа одоо бол хослол хийж байгаа. Гэхдээ урт хугацаанд бол бид нэг Монголын бусад брэндүүдтэй хамтраад өөртөө зарим нэг хийгээд ингэх замаар ерөөд бол бүтэн фэшн брэнд болох сонирхолтой байна. Тэгэхээр хүмүүсийн бэлэн хувцас хөдөлтөж авах хавц тэр мөнгөөр нь оронд нь өөрт нь 100% таарсан тэр хослыг л монголчуудад санал болгоно гэсэн юм. Тийм л зорилготой. Эхний хэлжинд. Тэгээд гурван үе шаттай явж байгаа. Нэгдүгээр нь болохоор бид үйлдвэрлэлээ байгуулад өөртөө бүтээгдэхүүнийг хийгээд өөртөөхөө брендийг зах зээл дээр гаргаж ирэх. Хоёрдугаар нь болохоор импортыг урьдлах. Бусад брендүүдийн хувцсуудыг бас өөртөө хийх. Тэгэхээр зөвхөн бид өөртөө нэг л үйлдвэртэй тэр нь манай брендтэй хамааралтай байна гэсэн үгээр биш. Манай үйлдвэр нь өөртөөхөө брендийн имиж чинь бусад брендүүдийн имиж чинь энэ дээр тэгтээ нууцлаа хадгалаад аль альд байгуулгынхаа одоо нөгөө загвар дизайнтрийг хооронд нь олж юу ахгүйгээр ахиу сайн менежментээр зохион байгуулж ажиллах.
Им хоёр дахь үе шээ. Тэгэхээр импортыг орлоо. Импортыг орлоод хангалттай өчтэй болоод хангалттай үний нөөцтэй болоход 3 дахь шат буюу бид нар Сөүл дараагийн хотод руугаа олон улсад гарна. А тэгэхээр энэ гурван шатыг буруулан яваа байгаа туршилтаар хийж байгаа. Нэгдүгээр нь бол мэдээж явж байгаа тийм нэгдүгээр нь явж байгаа. Хоёр дахь тэр импортыг орлох чиглэлээр бол тэр үйсэн Taylor-ийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг хэд хэдэн брэндүүдтэй хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар өөртөө бараг сүүлийн 6-7 сарын турш тэр брэндүүдийнхаа туршилтын костюмыг хийгээд Солонгос костюмтай нь харьцуулаад ингэсээр хагаад ингээд заа та нар бол Солонгос гэж байгаа хослолоос чанартай идэг болчихжээ. Одоо импорт бид нар импортлохгүй танахаас авъя гэдэг юм хоёр дахь шат руу одоо очиж байгаа байхгүй. А 3 дахь шат буюу олон улсад гарах чиглэлээр бид хэд хэдэн ноосны компанитай хамтраад материалын аваад туршилтын костюмууд, болтонууд ингээд идэрийг хийж байгаа байхгүй. Тэг яг тэд нар бүгдээ амжилттай болцсон. А одоо болохоор нэг бүтээгдэхүүнийхээ тэр нөгөө материалыг нь илүү нэмгэн болох талбаараа туршилтууд тэргээд иймэрх юм хийхдээ явж байгаа. Тэрлэрээс алсын харвал олон улсад гарах гэж байна. Тийм байна. Би бол ихтгэлтэй байна. Аяг бол уудахгүй гараад ирнэ гэдэг. Би жишээлх юм бол сүүлд ингээд зөвхөн одоо пейжээр нь ингээд дагаал хараад жахадсан дээр яг тэр зүйл. За тэр зүгээр жаргал дэ факт юм. Одоо тэр хослыг харчаал. Энэ гоёл харагдчихлаа гэсэн л та. За би яг энэ хөө подкастынхаа төгсгөл дээр сонсогчтой бас нэг билег ирсэн асуулт. Тэгээ сонсогчдын зүгээс тэнд асуухыг бас хүсэх асуулт болов уу гэж бодчих. Миний хувьд зөндөө бас мэдхийг хүсэж байгаа нэг асуулт юм л та. Хаа газар жишээлх юм бол бид нар ямар нэгэн үйл ажиллагаанд орж явахдаа одоо хослыг яаж өмсөх вэ гэдэг зүйлтэй би асуучих шээ. За жишээлбэл орой болзонд явах чинь гэдэг бодъё л та. Болзонд явах та. Ямар хослыг өмсөх ёстой? Ер нь нэг ямар стилийн чи гэх юм уу те? Загвар хэм маягтай байх хэрэгтэй үү? Эсвэл яг ажил хэрэгээ уулзалт тийм ээ. Одоо жишээлбэл хоёулынхын подкастын онцлог бол бизнесийн ажил хэрэг гэж хүмүүст зориулагдсан. Тэгэхээр яг ажил хэрэгээ уулзалтаар би жишээлбэл хөрөнгө оруулалтаар пич хийхээр явж штэ. Тэгэхэд жишээлбэл зайлшгүй хослох зүг шаардлагатай тохиолдолд ямар стандарт байх хэрэгтэй. Яг хослолын загваруутаас нь өөртөөс нь харна. Загварын хувьд бол одоо өнгө нь жишээ нь ямар өнгөтэй байх вэ? Одоо хамгийн албан ёсны өнгө гэх юм бол хар шүү дээ. Тэ. Яг хар өнгө бол мөн. Гэхдээ хар өнгө бол хамгийн түгээмэл тэгээд дэлгүүр өддөөр олддог гэдэг утгаараа ч юм уу юм их учраас хар өнгөнөөс айл олох таталцыг. Яг зөв миний хувьд бол зэрдэг. Уучлаарай би яг яриг энэ тасчих. Яг нэг ийм яринууд өгдөг шүү дээ. Ажил хэрэгээ уулзалт хийж байгаа хүнний ингэж найрхаж байгаа жишээл тохиолдолд ийм өнгийн хувц хэрэгтэй гэдэг нь ярьдаг шүү дээ. Энэ чамайг зөвшөөрөх магадлал хэдэн байр үстэй анхаарлыг нь хэдэн татдаг гэсэн юм яриад байдаг шүү дээ. Яг тэр статистик нь бол мэдэхгүй юм байна. Гэтэл 3 өнгө байгаа. Хар бол биш. Хар саарл өнгө. За. Дээрээс нь нэмээд navy blue гэж нэрлдэг хар хөх. За. Тэгэд 3 дугаарт нь болохоор ер нь зүгээр ерөөхдөө тухайн хүнд байх хэрэгтэй гэдэг утгаараа бейж боё юм шаргал өнгө. Ийм гурван өнгө бол байх хэрэгтэй гэж үздэг. Ямар ч хэрэгтэй үү. Тэгэхээр ийм байна. Тэгэнгүүт стандартын хувьд одоо костюм бодлож авах чаас те материалын агуулгын хувьд монголчууд болохоор ноолурыг ноолур бол хамгийн үнэтэй. Ноолурын костюм бол хамгийн гоё гэж үздэг. Эсэргээрээ ер нь олон улсад бол хамгийн үнэтэй костюмны материал бол ноос. Тэр ноосон материал 100% ноос байх хэрэгтэй. Ихэнх костюмууд бол дэлгүүрдээ загцаж юм байх юм бол нилон, полиэстер болоод бус материалын холцтой ноос байдаг. Тэгэхээр 100% ноосон тийм материалтай костюм хөдөлж авч аваарай. Яг тэр энэ болохоор агаар илүү нэвтрүүлэх чадвар сайтай. Илүү удаа хугацаанд хэрэглэнэ. Мэдлэгээ удаан байх нь тийм. Тэг илүү чанартай байдаг. Тэгээд материалынхаа хувьд супер гэдэг тийм тодтолтой материалууд байдаг байхгүй юу? Тэр нэхэснийх нь одоо юу н чанарыг нь. Тэгэхээр супер 120-аас 150 хооронд 160 энэ хооронд байгаа материалын одоо тийм тодтолтой материал. Тэгэхээр одоо шашин дээрээс нь хараад супер 120-аас 150 60 гэж чинь үү? Бид энэ хангасуу. Тэгээ манайд болохоор супер 120 юм төгөөмөл хэрэглэгддэг манай үйлдвэр дээр бол. Яг гэж байгаа хэрэг супер 120 нь дөрвөн үйлдвэр өмсөх боломжтой. Тэгээд эдлэгний хувьд арай илүү удаан байдаг учраас тухайн хүндээ зориулаад ингэж сонгож байгаа гэсэн үг. 150-ийн яа тийм үйл болчихлоо. Илүү нарийн болчихдог. Одоо нэхэсний хувьд илүү нарийн, илүү нийгэм. Тэгэхээр эдлэгэн арай жоохон хугацааны дараа жоохон богино. Гэтэ мэдээж тийм богино биш. Ер нь супер супер гэдэг тодтолтой. Яг жинхнээсээ. Гэтэ яг ер нь алтад хийж байгаа ч юм уу бус материалууд ч гэсэн супер эдгээл ингээд бас тийм сайн шаж байгаа тайвдаг юм билээ л дээ. Гэтэ яг тэрийг бол нэлээсээ гарах хэвээр хаанаас орж ирч байгаа. Тэрийг харах хэвээр шүү. Тэгэхээр материал тэгээд өөрт чинь 100% таарах хэвээр. Маш гоё таарах хэвээр. Тэгээд зүгээр яг гэдэг ингээд подкаст нэр ярих боломжгүй нэг юм биеийн хэлбэр юм уу тоочтэй тэрийг зүгээр
Aya гэд AYA гэд Аяцыг имэн гэж ороод зөвлөгөөний хэсгээр нь орох юм бол тэрэн дээр таны биеийн хэлбэр аль нь вэ гэд биеийн хэлбэрийн төрлүүд байгаа. Тэрийг зургаар оруулсан байна. Зургаар оруулсан байна. Тэрэн дээр нь за та ийм биеийн хэлбэрт бол энэ костюмыг сонгоорой. Ийм мөнгөтэй үү гэж зөвлөгөө нь орсон байна. Тэгэхээр тэгээд танд амьдралын чинь хэм маяг аль нь вэ? Аль нь танд харж байна? Тэгвэл танд хэдэн хосол тийм хосол байх хэрэгтэй шүү гэх юм зөвлөгөөнүүд орсон байгаа байхгүй юу? Вэбсайтын дээр. Тэгээд тэрэн дээр ороод та харж байна. Бизнесийн шууд л орхоор л юм байна та. Тэгээ. Надаа ер яг ямархуу зүйлсөө таарах нэгэд. Аа тэгэхээр бидний зочны урилгыг Тэрцма Зэнда подкастын маныг урилгыг хүлээн авч оролцсон тэргэлдээ маш их баярлалаа. Тэгээд яг өнөөдрийн подкастнаас маань сонсогч нар маань хослол гэдэг зүйл өөрөө ямар үнцэнтэй юм бэ? Ямар түүхтэй юм бэ? Ямар хослолыг өмсөх юм бол наазахын бид нар те. Аа арга хэмжээ болон уулзалтууд дээр илүү өрнөлөөтэй байж чадах юм бэ? Эдгээр үнцэн гэдэг зүйл нь юу оршол одоо оршдөг юм бэ гэдэг хурд бид нар өнөөдөр мэдээж авлаа. За мөн яг энэ хүү бизнес төлөлт болон гадаад хөрөнгө оруулалт эдгээр зүйлсүүдийн бас мэдээлэл ингэж хүлээж авлаа. Тэр яг эдгээр зүйлсүүдийг хуваалцсан тэргэлдээ маш их баярлалаа. Тэр яг манай сонсогчдод би бас нэг зүйлийг уриалгасан юм. Хосол гэдэг зүйл өнөөдөр бидний амьдралын хэм маяг дээрцэндээ яг хав төрөний бид хоёр тэргэлийн маань ингээ 3 ангилсан, 4 ангилсан хэсэг үү шүү дээ. Тэрний хамгийн ихний ангилал бүхий одоо хаадлыг өмсдөг хүмүүс тийм ээ. Ийм байсан ч гэсэндээ та бүхэн маань Аяа хэмээхэг энэ хүү брэндийг бол нэг сонирхоод үзээрэй. Тэнд бол мэдээч юм би хүртэл одоо яг ингэж ороод бас нэг жоохон шүлс гойчих маягтайгаар заашаа нэг очиж үзнэ гэдэг. Яг тийм мэдрэмжийг хүртэл яг авсан учраас та бүхэн маань зэндээ ороод сонирхоо. Тэр боломжтой бол яг захиалгаа өгөөд өөрийн гэсэн үнсэнийг бий болгож тэр мэдрэмжийг аваад хоёуд дуулгаа бол бүрдүүлж аваарэ гэж би бол бас хүсэж байна. Тэгээд Aya брэндийнхаа дэлхийд гарах тэрхүү гарц гаргалгаа цаашдын хийх тэрхүү ажил үйлс тийм ээ. Хэрэглэгчдэд түгэх тэр мэдрэмж илүү их дэлгэрээсэ гэж хүсэж байна. Тэгээд подкаст энэ хүрээд дуусгая. Танд маш их баярлалаа. За баярлалаа.